Hi! What's up? What's up, Wabis? За бид нар одоо харж байгаа онгоцны бодол дээр ирсэн байна. Явлаа! Маш их хурдтай. Хөх хот руу явчих байна. Явлаа! За за. Араа за хөдлөе те. Арана мөрсөн юм аа. Thank you.
Битгэр юм шинэ байх бол нэг шинэ хаос үүсчихсэн. Тэгээд багтдаг ажилтэй хэлсэн. Бас хэвэл мэдхгүй айгүй хэцүү байтал. Нэг өвөр монгол хүн гарч ирээд. Аа нэг юм чи юм. Аа. Сайн юм байна. Сайн. Аа, юуны зүйл юм? Мэдхгүй энэ юу юм бэ? Нэг амтны сүшиг аа. Гэнэ нэг амтны сүшиг. Тэгээ энэ нөгөө нэг зүгээр халуун нугаар мөөг зөөг юм шиг. Тийм л төдий эзэн шиг юм шиг. Нохоо юм. Нохоо? Юу юм мэдхгүй. Илтгэв юм зэ амс болсон байх юм. Я тоо баг. Төв хүний гадна тоо. Нэмэ төв нэг зүйл дээр арс. Дүү. Үтэн шиг юм. Төв нэг хайлт. Төв хүний гадна гэх ажиллах юм тий. Дараагийн хугаараа бабл тий. Энэ пич тортон юу вэ? Тэр тарны жуус юм шүү. Тэ цай гэсэн юм шиг гэсэн. Тэ доороо петро юм болсон гоё. Жимсээрээ. Энэ болохоор coconut milk-тэй нүүнэ таро энэ ч угсаа муу байж байгаа. Чи амааш энэ зүйн хоёр унаас хаш. Тэгээд бабл тэгэр их чүчээс л байд дахиад гисэн. Яг шиг гой гой юм байж байгаа. Хараасна. Хамтдаа байна. За битээр ондоогоос гараа явцсан. Ондоо алав. Тэгээд нөхө хотод төрөөж ил ирэхэд метроны бодол шэ метрод ашиглалтанд ороогүй байхгүй метротой болж байгаа гэд. Тэгээ энэ жил метрод ашиглалтанд орсон гинэ. Тэгсэн чинь манай Анука хизээш метро харж байгаагүй сочилж байгаагүй би сочилжээ. Уусаа нөгөө нэг галгшаа тарахтаа хөхөтөөс цаашаа давж гарч байгаа байлаа. Метро үзээгүй хөхөө. Тэгээд хоёр энэ чинь нэг лайны бол хоёрхан буудалч болтгой явчих л таахгүй гинэ. Тэгээд одоо Анука метронд суулгаж үзүүлэх гээд тэр метроны бодол дээр ирсэн бай. Тэгэхээр хамгийн амар нь бит 2 сая буудлаа мэдгүй. Тийм байж зүгээр л метронд суулгаж үзэх гэж ханч хамаагүй дарцсан юм. Анаучгийн хүслийг биелүүлэх гэж явж байна. Яг та хоёр сты. Ханч ямар юм бэ? Яа нэг могоос үзэх тийм ээ. Яа ой. Тэний лиг харсан. Чивэн гараад ирсэн ч юм ярьдээс. За, метрод ирвээ гэсэн үг лээ. Пасти метрод аа хатас үзэй. Дээр хэсэг байгаа юм. Замын асан ч байсан. Яна. Амьд хүсэл юм тий. Эндээ зүгтэл. Юу юм бэ та? Юу чиг юм бэ? Баян би наа. Бидтэй мууш. Хэр бай байж та. Ha ha ha.
Угаасаа такси ярьж хахад, такси ярьж хахад ийм юм харагдаагүй дээ. За тэгвэл баг. Надаа баг. Ядаж ажилласаа такси ярих хэрэгтэй юм байна. Хоёулаа ер нь эсрэг тал руу нь явах юм шүү. Үгүй ээ, зөв зөвхөө. Тэгээд нөгөө дэлгүүрээ үзүүлээ гэж юу? Аха. Сайхан явчих юм даа, тий. Зөв сайн. Хани яваа бид гоо дата такси дээр гэж бодоод таксинд байгаа таксиныч болооч тий. Жонхо шанги ингээд очих газар хэлсэн чинь нэг юм хэлсэн. Гэхдээ нэг зүг рүү заасан. Тэгээд та нар та хоёр хажууд нь ирсэн байна л гэх шиг болоо. Тэгээд тэр юм байна даа л гэсэн бодлоо. Тэр юм. Тэгээд ордоо гана. Тэр хэлсэн юм шиг байна. Одоо энэ дэлгүүр сүүл чинээ нэгтсэн. Орж үзнэ. За. Хоёр ахад энэ анаучин чинь баабалтай уу баабалтай уу? Зүрх баабал уугаа болохоор мата баабал уу? Энэ одоо баабал аваад миний баабал би нөт. Баабалтай. Одоо минийх гоё бэ гэдэгт би итгэлтэй байна. За бид хоёр өрөөндөө ороод ирсэн. Бид хоёр ингээ хамт нэг өрөөндөө орохоор олсон. Манай хоёр нөгөөдлөр ачаага задлаж байгаа баха. Тэгээд Тэгээ маргааш юу нэл оройхон тишээ тоглолттай. Тэгээд тоглолтын дээр уулзъя. Амар ядарч байна. Ань тийм ээ. За, хийх үү? Нэг хоёр мураа.